Good afternoon. Welcome to our session here at the library. Due to this morning's audience, we had to make some changes. We had to cancel morning's session, and now we shifted a little bit towards the afternoon. За энэ өдрийн амар амгалан айлтгий бид нар өнөөдөр өглөөний үйл ажиллагаанаас болоод бид нар хөтөлбөртөө өөрчлөлт оруулахаас оруулах шаардлага гарсан. Тэгээ тэрнийхээ дагуу бид нар одоо бас өдөөс хойш хөтөлбөрөө жоохон өөрчилсөн. Гэхдээ яг энэ гол ярих гэж байгаа зүйлүүд маань бол ярьж байгаа. Anyway, I just want to introduce Geshe Lhakdor, who completed his Buddhist philosophy studies at the Institute of Buddhist Dialectics, Tsengye Datsan, and got his Geshe degree from Jepon Losaling Monastery. And after that, he was His Holiness the Dalai Lama's English interpreter for 16 years. Then later he was appointed as the director of the Tibetan Works and Archives. Өнөөдрийнхаа зочин багшийг та бүхэнд танилцуулах зөвшөөрнө. За Geshe Lhakdor маань одоо наруун чингигийн сурдаг танилцсанд бас бурхны шашны гүн ухаанаар төгсөөд дараа нь Rinpoche Losaling гэдэг сургуулийг дүүргээд за тэрнийхээ дараа 16 жилийн турш дээрхэн гигэдэн Далай ламын англи хэлний орчуулагчаар ажиллаж агаад за одоогоор Төвдийн номын сангийн удирдлагаар ажиллаж байна. And Geshe not only runs the Tibetan Works of Archives, but also there's a lot of many other projects which is called science, monk science. What's the right term? Science for monks. Science for monks. Yeah, library science initiative. Right. And as well as many other projects as well. The sea learning, Geshe was very much involved at the very beginning and continues to be involved at the very beginning only because Geshe was His Holiness the Dalai Lama's principal interpreter. So he kind of knew His Holiness the Dalai Lama's main vision. And nevertheless, Geshe gives regular teachings online, is very loved and very popular among Russian Buddhists. And hopefully we will be able to introduce his lectures into the Mongolian mainstream community in the future as well. За Geshe маань янз янзын төслүүдийг бас явуулдаг. За ламнарт зориулсан шинжлэх ухааны төсөл гэдэг байдаг. Тэрийг хэрэгжүүлдэг. Тэрнээс гадна бас өөр янз бүрийн төслүүд байгаа. За эдгээр олон төслүүдийнх нь нэг нь болохоор seal өнө буюу нийгмийн харилцаа, сэтгэл хөдлөл, ёс зүйд суралцах уу гэдэг юм хөтөлбөр байгаа. Энэ хөтөлбөрийг хамгийн анх одоо энтгэхийг эхлүүлэхэд нь гар бие оролцож цаашдаа энийг хөгжүүлэх ихнийх нь одоо суурийг нь тавьж өгсөн хүн байгаамаа. За тэгээд одоогоор бас Geshe маань төрөл бүрийн сэдвээр лекцүүд тавьдаг. Эдгээр лекцүүд өөрийнх нь ярьдаг энэ ярианууд нь маш их одоо олон төгсөн олон хүмүүс тэр дундаа одоо бас Оросын бурхны шашин тунгууд хүртэл энэ манай одоо багшиг маань сайн таньдаг. Цаашдаа энэ бурхны шашин болон бидний өнөөдөр ярих гэж байгаа энэ сэдвийг Монголын сүсэгтнүүд болон одоо Монголын ард түмэнд таниулах ажилд маань бас идэвхтэй оролцох болов уу гэж бодож байна. So Geshe's topic will be talk on secular ethics and the fundamentals of Buddhism. And after that, Arunzaya and Naranzaya will speak about the sea learning in Mongolia. And we have until 5 o'clock, plus minus until 5 o'clock or 4:30, I believe. But anyway, we can go until 5 o'clock. That's no problem. So anyway, please, without further delay, thank you, Geshe, on behalf of our group for finding time from your busy schedule, and thank you very much. Thank you. За Geshe маань өнөөдөр маш их дэлгэрэнгүй яриа өгөх байсан боловч харамсалтайгаар бид нар харамсалтайчлаа азтайгаар өөр үйл ажиллагаатай болоод тэгээ тэр ажиллагаанаас болоод ярих гэжсэн хоёр сэдвээ жоохон одоо товчлоод
нэг болгоод ярина. За эхний хэсэг нь болохоор түрүүний хэлсэн нийгмийн харилцаа сэтгэл хөдлөлийн ёс зүй суралцах уу гэдэг хөтөлбөрийн ерөнхий одоо суур ойлголтуудыг та бүхэнд ярих бах. Бас өнөөдрийн өдөөс хойш ярих байсан сэдвийг бас үргэлжлүүлээд ярьчия гэж юм. Тэр нь болохоор бурхны шашны гүн ухааны талаар гүн ухааны үндсэн ойлголтуудыг та бүхэнд хүргэнэ. За амжилт хүсье гэж. So first of all, I would like to welcome my Mongolian Dharma friends to the Library of Tibetan Works and Archives. За юуны түрүүнд төвдийн номын сан болон архивд хүрэлцэн ирсэн Монголын нийт сүсгтэн дэмжигч та бүгдийг одоо энд ирсэнд маш их баяртай байна. I wish you all a happy stay here in Dharamsala. Энд байх хугацаанд маш цагийг сайн сайхан өнгөрүүлээрэй. Our earlier schedule was that I speak 1 hour on sea learning in the morning and 2 hours on Buddhism after lunch. But now, because of the change of time, I will just run through and say a few points and take not much of your time. За түрүүний хэлсэнчлэн хөтөлбөр маань өдөөс өмнө 1 цаг силоник ярих ёстой байсан. Өдөөс хойш нь 2 цаг бурхны шашны гүн ухааны талаар ярих гэжсэнийга одоо баг Google одоо нэг юм ерөөхдөө нь базаал тэгэл та бүхэн танилцуулъя. Цаг маань өөрөө ерөөхдөө бага байх шиг байна гэж. Yeah, so you can translate this. За энийг орчуулад хараа гэж байна. За би өөрөө өөрийнхөө аз жаргалын эзэн юм аа. Гадна талын альва хүчин зүйл намайг хянахыг би зөвшөөрөхгүй. Би өөрийнхөө дотоод ертөнцийг бий болгож тэрүүгээрээ би тэрийг дадал болгож тэгээд тэр маань ил харагдах үйс байх хүртэл нь би одоо тэрийг дадуулнаа гэсэн ерхий санаа байна. Okay, this is on human value. I'm not going to talk anything, but you should find out yourself what is human value. За би энд тухай юу ч ярихгүй гэхдээ та бүхэн өөрснөө энэ асуултанд хариулаарай. За та бусдын төлөө юу хийдэг вэ гэсэн асуулт байна. The human value is found in helping others. So therefore I have this quotation from Martin Luther King. Life's most persistent and urgent question is, what are you doing for others? За хүн төрөлхтний хамгийн одоо чухал үнэт зүйл гэдэг бол юу байдаг вэ гэхээр бусдад туслах, бусдыг хайрлах гэж. За тэгээ би энэ Мартин Лютер Кингийн үгийг та бүхэнд асуултыг та бүхэнд хүргэе. Амьдралын хамгийн одоо байнгын асуучид хамгийн чухал асуултуудын нэг бол та бусдын төлөө юу хийж чадах вэ? Та бусдын төлөө юу хийдэг вэ? So this is also something you need to think. Та бүхэн яг энэ асуултанд бас хариулахыг хичээгээрэй. And then His Holiness the Dalai Lama says, this is my simple religion. There is no need for temples, no need for complicated philosophy. Our own brain, our own heart is our temple. The philosophy is kindness. За дээрхэнгийн Далай Лама болохоор яг энэ асуултанд юу гэж хариулсан бэ гэхээр миний шашин бол маш их энгийн миний шашин бол одоо сайхан сэтгэлээ гэж ямар нэг сүм хийд барих хэрэг байхгүй тэгээд сайхан сэтгэлээ хөгжүүлэх ёстой гэсэн юм. So this is a picture during the Iraq war. What? During war in Iraq. Okay. So these two little brother and sister, because of the bombing and shelling, the little girl was very scared, and the little boy is trying to protect her. It's very moving. Энэ зургийг Иракийн дайны үед авсан зураг байдгийг ах トゥ хоёр бөмбөгдөлтийн үед маш их айж нэгэндээ одоо нэгнээс ингээд нэгээ тэрсэн энэ зураг. So whether it is sea learning or it is Buddhism, it is loving kindness that can protect humanity. Хүн төрөлхтнийг юу аварч чадах вэ гэхээр бурхны шашинч вэ, силонингийн аль альных нь үнэт зүйлс нь л ерөөсөө тэр сайхан сэтгэл, бусдын төлөө гэдэг сэтгэл аа. So we need to, you can read this black line. We need to make people more aware of such inner values on the basis of scientific finding, common experience and common sense. Хүмүүсийн дотоод үнэт зүйлсийн тухай
илүү сайн ойлгохын тулд бид нэр шинжлэх ухааны ололт амжилтууд нийтийн одоо энэ туршлагууд common sense гэж үгдэглээ. Нийтийн нийтийн мэдрэмжийг илүү сайн хөгжүүлэх нь чухлаа гэж. So common experience and common sense, these are the two pillars of secular ethics. За шашны сайн ингээд ёс зүйн одоо үндсэн хоёр тулгуурыг юу гэж үздэг вэ гэхээр нийтийн туршлага, нийтийн мэдрэмж хоёр гэдэг. Энэ хоёр багныг бол үндсэн суурин гэж бодно. And it should be based on evidence and scientific findings. Үүнийг бол зүгээр нэг үг биш, энэ өөрөө заавал шинжлэх ухааны ололт амжилтууд, шинжлэх ухааны нотлогоо баримтаар баталж авах ёстой. A person's most valuable asset is not a brain loaded with knowledge, but a heart full of love, with an ear open to listen, and a hand willing to help. Хүний хамгийн чухал эд хогшил бол мэдлэгээр дүүрсэн тарих биш юм аа. Харин хайр инрэл болон бусдыг сонсож чаддаг чих, бусдад тусалж чаддаг гар юм аа гэж хэлж байна. Then ethics is more important than religion. За тэгэхээр ёс зүй гэдэг маань өөрөө шашнаас илүү чухал юм шүү. When we came into this world, we have no religion. Бид нар энэ хорвоо ертөнцийн хүн болж төрөхдөө ямар нэг шашинтай төрдөг юм аа. But we need ethics. Гэхдээ биднэрт төрсэн цагаасаа эхлүүлээд биднэрт ёс зүй хэрэгтэй байдаг. And also because of change of time, old religions may not work. Харамсалтай нь энэ цаг хугацааны явцанд одоо эдгээр аливаа шашин бас дайны одоо их усур болж байгаа шүү байна. So I will skip all this because you two are doing the later on. Yeah. Өөрийнхөө ярих зарим нэг хэсгийг орхилоо. Яг л эдрийг дараа нь одоо ариун зэн 12 та бүхэнд илүү дэлгэрэнгүй ярьж байгаа учраас. Okay, I want to read this quotation from His Holiness. We will never solve our problems simply by instituting new laws and regulations. Ultimately, the source of our problems lies at the level of the individual. If people lack moral values and integrity, no system of laws and regulations will be adequate. So long as people give priority to material values, then injustice, inequity, intolerance, and greed, all the outward manifestations of neglect of inner values will persist. За тэгэхээр далаах шин би энэ хэлсэн зүйлийг энэ ишлэлийг бас та бүхэнд уншиж өгмөр байна гэж. За би тэгээд чадхаараа орчуулъя. За альва хууль тогтоомж баталж гаргаснараа бид нэр асуудлуудыг шийдэж чадахгүй юм. Эцсийн дүндээ бол бидний бүх асуудлууд хүн дээр ирээд тулдаг. Тухайн одоо хүнд нь үнэт зүйлс, шударга ёс эсвэл альва одоо шударга ёс байхгүй бол ямар ч хууль тогтоомж гаргаад нөгөөх нь одоо ажиллахгүй, үйлчлэхгүй. Тийм болохоор хүн төрлөختөн хүмүүс өөрсдөө материалын зүйлд хэд их одоо ач холбогдол өгөх тусам төдий чинээгээр шудраг бос байдал, тэгш бос байдал, шунал, атаархал гэх мэт одоо дотоод үнэт зүйлсүүдийн одоо дотоод үнэт зүйлсүүдийн of neglect of inner value. Тэгээ дотоод үнэт зүйлсүүдийн одоо энэ юу байхгүй үл орших юм аа. Тийм болохоор бид нар үнэт зүйлстэй байя гэж бодож байгаа бол сайн сайхныг хүсэж байгаа бол хамгийн түрүүнд хүний одоо шудраг ёс үнэт зүйлсүүдийг эхэлж бий болгож иж дараагийнх болно гэсэн санаа. If you want to change the world, go home and love your family. Та хорвоо дэлхийг өөрчлөхийг хүсвэл одоо гэртээ хараад гэрийнхнийгаа хайрлаач гэж. So you can summarize sea learning and many things in 2 lines actually. Тэгэхээр sea learning гэдэг одоо дараа яригдах зүйлүүдийг
Ерөөсөө энэ хоёр мөрт дотор л ингээл багтаач бас I болж always байгаа. say, think globally, act locally. Би дандаа юу гэж хэлдэг вэ гэхээр дэлхийн хэмжээнд сэтгэж өөрийнхөө хэмжээнд дэлхийн хэмжээнд сэтгэхэд орон нутгийн хэмжээнд үйлдэлээ Yeah. Yeah. Okay, this topic is important, dealing with the destructive emotions. you're going to All the sorts of problems that we are facing today, whether it's familial, societal, national, international, all the sorts of problem is inside the negative emotions. So whether you are Buddhist or not is not important, but what is important, you must regulate your emotions. За тэгэхээр бүх асуудлууд одоо хувь хүний асуудал, нийгмийн асуудал, тухайн улс үндэстний асуудал, дэлхийн асуудлууд бүгдээрээ яг энэ сөрөг сэтгэл хөдлөл дээр буудаг. Тийм болохоор альва асуудлыг шийдэх гэж байгаа бол эхлээд өөрийнхөө сөрөг сэтгэл хөдлөлийг удирдах чадвартай болж иж дараа нь энэ бусад асуудлыг шийдэгнэ. For example, anger. Жишээ нь уур хэлнэ. Do you all want to be handsome and beautiful? Та нар бүгдээрээ одоо сайхан царайлаг ухаантай байхыг хүсэж л байгаа үстэй. If you want, then don't get angry. Тийм бол ерөөсөө уурлахгүй л бай. Because anger makes you ugly. Тэгвэл уурлсан хүн л муухай харагдтыг. You put a lot of golden ornaments and things and then get angry, you know. Тэгээд одоо юу гэдгийг маш гоё үнэт идлэл зүүчээд тэгээ уурлаад байгаа та ерөөсөө сайхан харагдахгүй гэж. Is there anybody who says, I really enjoyed the day because I was angry? Би өнөөдөр их ууртай байсан болохоор маш их аз жаргалтай байсан гэж хэлэх хүн байна уу энд гинэ? Or is there anybody who right in the morning makes a motivation saying that today I will get angry? Эсвэл одоо өглөө сэрэнгүүтээ за би өнөөдөр сайхан уурлах юм шүү гэж босдог хүн байдгүй. So like that, you should find out by yourself whether it's good for you or not. Тийм болохоор энэ өөрөө танд хэрэгтэй үгүй юу гэдгийг та бодоод үзээрэй. Okay, I'm not going to stay very long. Okay. The medicine of altruism. Okay. За дараагийн хэсгийг бас танилцуулъя. Одоо сайхан сэтгэлийн эм гэж юу вэ? So what we need in the world today is love and compassion. За өнөөдөр дэлхийн ертөнцид ерөөсөө ганц дутагдж байгаа юм юу вэ гэхээр инэрл хайр, сайхан сэтгэл юм аа. Бусдыг хайрлах сэтгэл инэрл хайр юм аа. Love is a quality which the blind can see and the deaf can hear. Love is a quality. Quality which the blind can see and the deaf can hear. Okay. Хайр инэрл гэдэг маань өөрөө сохор хүнж харах үйс, дүлийг хүнж сонсох үйс чанар юм аа гэж. Altruism or love is really the source of friendship, source of good relationship, source of good communication. Тэгэхээр хайр инэрлтэй хүн бусадтай илүү сайн сайхан харилцаж чаддаг, бусадтай илүү нийцтэй байж чаддаг, эв дүүтэй байж чаддаг юм аа. Why we are having so much problem today? Өнөөдөр бид нар яагаад ийм их асуудлуудтай байгаа юм бэ? Яагаад ийм их асуудлууд тулгараад байгаа юм бэ? This is what His Holiness says. Тэгэхээр далаа гшээ хэлсэн нэг юм үг гэдэг юм аа. People were created to be loved, right? Хүн болохоор хүн хайрлуулахын төлөө төрсөн байдаг. People were created to be loved, and things, were created to be used. Тэгэхээр эд хогшлыг бол ашиглахын төлөө But бүтээгдсэн. the reason why the world is in chaos is because we love things and people use people. За тэгэхээр яагаад энэ асуудал үүсэж байна гэхээр энэ хоёрынхаа байрыг солилцсон байгаа. Юу гэсэн үг вэ гэхээр хүмүүс болохоор ашиглагдаад бид нар эд зүйлсийг хайрлаад байна гэж. Clear? Transforming trauma into kindness. За сэтгэлийн гэмтэл цочрлыг одоо хайр инэрл рүү хэрхэн яаж хөрвүүлэх вэ гэсэн. Transforming trauma into
kindness means all of us have problems. But our problems do not arise in vacuum. It arises with people. So therefore, if we create that atmosphere in love and compassion, we can heal many of these traumas and problems. За тэгэхээр альва асуудал зүгээр хов хоосон газраас үүсдэг үү? Хүн байгаа газраас л үүсдэг. Тэгэхээр тэр хүн байгаа тэр хүнийхээ өөрчилж ижил тэр асуудлыг шийдэгднэ гэсэн санаа. I will skip all this quickly. I will give you more work, okay? So sea learning is done. За сийлэнэ ингээд танилцуулчих шүү. Because there are two experts who are going to, do this, and also no need translation. They will say it in Mongolian, so no use wasting time. За миний ярих гэж байгаа зүйлүүдийг ихийг энэ хоёр хүн ярьчих учраас би дэмий цаг алдаад яг уу дараагийнхаа хэсэг рүү орё гэж. So I'll speak another few minutes on fundamentals of Buddhism. За би бурхны шашны одоо суур ойлголтуудын тухай та бүхэнд танилцуулъя. Та ярих уу? Now as you can read here, Buddhism is more than a religion. It is a science of the mind. За одоо би энэ дэр байгаа юуг уншаад өгье гэж байна. Бурхны шашин бол болохоор зүгээр шашнаас илүү юм. Энэ бол modern юу гэсэн бэ? Science of mind. Яа, юу гэсэн? Чи орчилмөр нь. За бурхны шашин болохоор шашнаас одоо илүү юм. Энэ өөрөө болохоор оюун санаа сэтгэлийн одоо шинжлэх ухаан юм аа гэж. Now what you need to know is, now I'm speaking a little bit about the two truths. Conventional truth and ultimate truth. За та бүхэнд хоёр үнний тухай бас ярьж өгье. Conventional truth гэж үг жаа. Харьцангуй үнэн. Янгүй хүнэн, чангуй хүнэн. So by this, what I'm saying is that what you need to understand is Buddhism is based on law of nature. За бурхны шашин өөрөө одоо байгалийн хууль дээр одоо суурилагдсан ийм шашин байгаа. Now when you look at law of nature, you will see two things. Don't look here, just listen. Okay. I got nervous because don't get nervous. Don't get nervous. They are very nice. So when you look at things, okay. You will see two things. Альва за юмыг харахад бол хоёр юм харагдана. One is called conventional truth. Нэг нь болохоор янгүй хүнэн. That is ordinary truth that we all see. Бидний одоо зүгээр энгийн нүдээр ингээ харж болж байгаа зүйлийг бид нар тэгж. Okay, there are people sitting here, there are chairs, there is air condition, there are lights, things like that. Яг одоо энэ нүдээр харагдаж байгаа буюу одоо энэ сандал дээр нь хүмүүс суусан байна. За агааржуулагч байна, гих мэтлээ. Эдгээрийг бид нар өөрсдийн нүдээр харж болж байна. So we see many things, different colors, different people, different nice food, so many things. Тэгэхээр маш олон өнгөх бид нар янз янзын хүмүүсийг харж байна. Now when you see these varieties of conventional truth, then you get attracted to this multicolored truth. Тэгэхээр can you explain more? When you see this conventional truth in many ways, different color, different people, different cars, then you develop attachment. Okay. Тэгэхээр эдгээрийг ингээ хараад ахлаар энэ олон өнгөтэй янз янзын хүмүүс, янз янзын өнгө, амт өнөрлөө ингээд илүү харах тусмаа тэрэнд татагдаад идэх юм аа. I like this car. Одоо надаа энэ эмэгтэй их таалагдаад байна жишээ. I must work hard to buy it. Тийм. Car you say. Car. Motor. What did you translate? Girl. I'm sorry. What did you say? I'm sorry. I heard girl and translated as a That's girl. okay. That's girl also okay. Girl is even better. Yeah, it's good example. I wanted to say, I did not say, but you said it. Good. Okay, so when you see a beautiful girl, Yeah. okay, then you think, oh, she's so beautiful. I must marry her, you know? Yeah. Then you develop attachment, right? You develop obsession.
Okay? За тэгэхээр одоо чиний нэг юм сайхан эмэгтэй сууж байна гэл ямар сайхан юм бэ гэл ингээл татагдаад эхэлдэг гинэ. I'm not saying she's not beautiful. Okay, she may be beautiful, but not as beautiful as you think. Гэхдээ яг үнэн хэрэг дээрээ яг бодож байгаа шиг чинь бас яг тийм сайхан бол бас биш л дээ. So like that, when we see any object, when we get obsessed with it, then we get stuck with that. I must get this girl, I must get this vehicle, I must get this house. Then you get obsessed, get attachment, and get stuck there. Then you get all the problems. За тэгэхээр юу гэсэн үг гэхээр альва тэр татагдж байгаа зүйл дээр бид нар хэтэрхий их тэрэндээ татагдах тусам тэрийг авах гэсэн үсэг яг асуудал ерөөсөө тэрнээс л эхэлдэг. Одоо тэр эмэгтэйч байдаг юм уу, тэр машинч байдаг юм уу, тэр одоо байшинч байдаг юм уу. Тэр шунал төрж байгаа юмн дээр анхаарал чинь байгаад тэрэн дээр тэр шуналаа хөгжүүлэх тусам тэрэндээ автах тусам тэнд асуудал үүсэж эхэлдэг гэж. But when you look carefully, then you find those objects on which you developed a lot of attachment. If you look carefully, they are impermanent. They are going to die. They are going to disintegrate. So when you see this, then you don't see much meaning there. Тэгээ хэрвээ яг тухайн тэрийг татагдаад байгаа зүйл рүүгээ маш сайн харах юм бол яг ботсон шиг ч бас биш юм аа. Тэр эмэгтэйч байдаг юм уу? Тэр одоо татагдаад байгаа хүн чинь өөрөө хөгшрөн тийм ээ дандаа яг энэ сайхнараа байхгүй ч гэх юм уу тэр татагдаадсан машин чинь өөрөө бас эвдрэн одоо дуусна гих мэтлэн альва тэр юм чинь мөнх бус юм а гэдгийг ойлгох тусам танд илүү хэрэгтэй гэсэн. So therefore you should not just go after the appearance but understand the reality. The reality means the ultimate truth. За тэгэхээр гадна талын тэр шин чанарыг биш, жинхэнэ тэр мөн чанарыг нь ойлгох тусам тэгжиж тэр одоо саяны энэ нэг тийм цаад одоо бүр цаана байгаа зүйлийг ойлгох тусам энэ чангуух нь болж байгаа. So to make a long story short, most of your problems are created by how you see things. Тэгэхээр ерөнхийдөө базаад хэлэхэд юу гэхээр тухайн та тэр юмыг яаж харж ийн гэдгээс шалтгаалаад тухайн асуудал үүсэж байгаа. I'll give you one example. This is important. Нэг жишээ хэлье. Long time ago, there was one Indian teacher. За их олон жил дээр үед нэгэн одоо энтгэг багш байжээ гэж. So after the class, he told one of his students, take this my book and put it on the table in my living room. За тэгээ шавьдаа хэлжлээ миний номыг авчиад одоо тэр зочны өрөөний ширээн дээр тавьчаад тавьчихаа гэж хэлсэн байна. Хичээлийн дараа. Then the student goes with the book. Then he came back, very scared. Then he said, no, sir, teacher, I can't go there because there is a snake there. За тэгээ нөө шавн сандарсан буцаж ирж гин яасан бэ гэсэн. Таны өрөөнд нэг юм могоо байна. Тэгээ би тэр номыг чинь тавьж чадахгүй байна тийм шин. Then the teacher said, okay, I'll give you a mantra. За би тэгвэл нэг тарин зааж өгье. So you recite mantra and then go and put the book on my table. За тэгээ тэр тариныг уншингаа тэр номыг авч ширээн дээр тавьчихаа гэж хэлсэн байна. Then the student again went back, but he came back again scared by saying, sir, I can't go. The snake is still there near the table. Нөгөө тариныг чи уншсан ч гэсэн тэр юу н байгаад байна штэ гэсээр айсаар буцаад хүрээд ирсэн гинэ шав. Then the teacher said, okay, take this lamp, light, and then put the book on my table. Then we took the lamp, he went near the table, there was no rope, it is just a coil of rope. Тэгэхээр за чи тэгвэл ерөөсөө тэр юуг аваа яваа. Чидан аваад яв. Чидан авч очиод тэгээд тавьчаараа гэсэн нөгөөдг нь ойртоод чидэнтэй ойртоод ирсэн чи тэр зүгээр нэг юм уяа байсан байгаа. Олс байсан байгаа. Тэгэхээр тэр олсыг могоо гэж харсан байна л да. So now you can see clearly there was no rope, there was no snake, but because of your wrong ways of seeing things, because you did not see the reality, you get fear. За тэгэхээр альва юмны бүр тэр цаадлыг олж харах тусмаа илүү одоо мэдлэгтэй тэр талаар илүү ойлголттой болдгоо гэдгийн жишээ. So many of your fears are unfounded. Та бүгдийн одоо энийх айдас бас өөрөө яг учир шалтгаан та нар сайн мэдэхгүй байгаа.
So therefore you need the wisdom that sees the reality and also the compassionate attitude. За тэгэхээр тэр бодит үннийг ойлгох та бүхэнд одоо ухаан мөн одоо бусдыг хайрлах нэмжээ сайхан сэтгэл хэрэгтэй маа. Энэ хоёр байж ижил одоо таны амьдрал илүү сайн сайхан байна гэсэн. So these two truths, conventional truth and ultimate truth, are two wings of the bird. За тэгэхээр энэ янгуу хүн, чангуу хүн гэдэг маань одоо энэ шувууны хоёр далавч мэт. When you properly understand the nature of conventional truth and ultimate truth, then you will help others, just like this bird feeding her chicks. За тэгэхээр энэ саяны янгуу хүн, чангуу хүн гэ аль аль нэг нь ойлгосныхаа дараа л та бүхэн бусдад туслах чадвартай болж байгаамаа. Одоо энэ зурган дээр жишээ нь ээж нь хүүхдүүдэд хижээж байгаа адилхан бас энэ тусалж байгаагийн хэлбэрээр та энэ хоёрыг олж авч ижил бусдад туслах чадвартай So болно. many of the bad things that we do are based on lack of knowledge, ignorance. За тэгэхээр бидний ерөөсөө ихэнх алдаанууд юун дээр байдг вэ гэхээр тэр ухаарл ойлгох мэдлэг байхгүйгаас болдго юм аа. Especially you should remove grasping to oneself, ego. You should remove there. За тэгээ хамгийн бас энэ дэр чухал зүйл юу вэ гэхээр энэ өөрийн дотор эгогоо үгүй болгох. Эгогоо байхгүй болгох, эгогоо багасгах. Ингэж тэр нь орж ирдэг. A man asked Gautama Buddha, I want happiness. Okay, we all say, I want happiness. So then the Buddha said, if you want happiness, he said, I want happiness. The Buddha said, if you want happiness, remove I, remove want, then happiness. За нэг бурхан багшаас хүн асууж лээ. Би аз жаргалыг хүсэж байна гэдэг. Тэгэхээр бурхан багш юу гэсэн бэ гэхээр бийг аваа ич. Хүсэж байгаагаа аваа ич. Тэгэнгүүт юу үлдэх вэ гэхээр аз жаргал үлднэ гэж. Тэгэхээр би хүсэх гэдэг энэ чинь байхгүй болохоор аз жаргал өөрөө аяндаа ирдэг гэсэн санаа. So this does not mean to say that you should not work for your personal happiness, but it means thinking just about oneself alone and forgetting others is wrong. Тэгэхээр ерөөсөө өөрийгөө тэр чигээр нь одоо хаях гэсэн санаа бас биш юм аа. Гэхдээ өөрийгөө хайрлахаа хажуугаар бас бусдыг хайрлахаа бити мартаач гэсэн ерхий санаа юм байна шүү. Then we'll speak a little bit about the three trainings, I call it three educations. This is Buddhism, but you can implement it in sea learning also. Three education. Education on morality, very much there in sea learning. Then education on concentration and education of wisdom. За энэ гурван одоо боловсрал, гурван суралцахыг та бүхэнд бас ярьж өгье гэж бодож байна. Нэгдүгээрт нь болохоор ёс зүйд суралцах бай. Нөгөөх нь анхаарлыг бий болгож, анхаарлаа төвлөрүүлж сурахыг мөн одоо оюун ухаанаа хөгжүүлэхэд суралцах бай. Morality is like the ground. За тэгэхээр ёс зүй гэдэг маань өөрөө ерөөсөө суурь юм байна. Without the ground, I can't stand. I can't build a house. Nothing can be done. So that's the most important thing. Тэгэхээр суурь одоо яагаад тэр чухал вэ гэхээр байшингийн суурь байшин барихад суурь байхгүй бол байшин тогтохгүй. Тийм болохоор ёс зүй гэдэг маань суурь нь байж иж тэр одоо дараагийн барих зүйлүүд нь хэдий бат бөх байх нь тэрнээс хамаардаг юм аа. So morality basically means three things. One, do not cultivate any negative emotions. Restrain negative emotions. За ёс зүй гэдэг маань өөрөө гурван зүйлээс бүрддэг. Нэгдүгээр нь болохоор одоо сөрөг сэтгэл хөдлөлийг хөгжүүлэхгүй байх. Second meaning of morality is it is not enough not to cultivate negative emotion, also cultivate positive emotions. Хоёр дахь нь болохоор мэдээж түрүүнийх нь болохоор сөрөг сэтгэл хөдлөлийг хөгжүүлэхгүй байх гэсэн бол нөгөөх нь сайхан сэтгэлийг хөгжүүлэх. And the third is help others as much as you can. Гурав дахь нь болохоор бусдад одоо тусалж чадхаараа туслах. Чадхаараа бусдад туслахыг хичээх. Just as you are helping yourself. Та өөртөө хэрхэн яаж тусалдаг вүлээ? All the time, right? Тэгээ та бол байнга л өөрийнхөө төлөө өөртөө тусалж байдаг. You eat breakfast, lunch, dinner, sleeping, washing. You take so much care about yourself. Та өглөөнөөс эхлээд орой хүртэл
одоо өөрийгөө усанд оруулаад, хооллоод, унтлаад, амраагаад, унтуулаад энэ дандаа ерөөсөө өөрийнхөө төлөө л хийж байгаа. If somebody asks you, I see you are taking so much care about yourself. Why are you taking so much care about yourself? If somebody asks such a question, what is your answer? Хүн одоо өөрөөс чинь ингээ асуулаа гэж харахаар ингээд ерөөсөө зогсож байгаа өөрийгөө л ингээд инхрэлж хайрлаад байх юм аа гэж асуувал та нар яагаад эдийн гэвэл юу гэж хариулах вэ? If you say, I take care of myself so much because I am a Mongolian, huh? Яагаад гэвэл би монгол хүн учраас тэгээд байгаамаа гэж хэлвэл яах вэ? That's not the right answer. Тэр бол одоо зөв нийцхэргүй асуу. If you say, I take care of myself so much because I am a Buddhist, Тэгээ одоо би бурхны шашинтай учраас би ингэж өөрийгөө ингэж их хайрлж имрээд байгаамаа. that's also not a good answer. Тийм бас сайн асуулт биш. Хариулт биш. Уучлаарай. In the end of the day, the good answer is, I take care of myself so much because I want happiness. I do not want suffering. Би яагаад өөрийгөө ингэж их инэрч хайрлж байгаа вэ гэхлээр би зовхыг хүсэхгүй байгаамаа гэдэг бол хамгийн зөв хариулт байна. Similarly, you should take care of others because others also want happiness, do not want suffering. Тийм болохоор та бусдад ч гэсэн бас сайн сайхнаар хандах хэрэгтэй. Яагаад гэхлээр бусад хүмүүс ч гэсэн ерөөсөө зовхыг хүсэхгүй байгаа. And that's good for you also because you live in society. Энэ өөрөө бас та нарт хэрэгтэй. Яагаад гэхлээр тэр хүмүүстэй та нар яг нэг нийгэмд амьдарч байгаа. Нэг нэгнээс хамааралтайгаар амьдарч байгаа. If you smile, others will also smile. Та нарыг энэ инээмсэглэхэд бас л тэр нийгэмд байгаа тэр хүмүүс чинь бас If you show an ugly face, others will also show ugly face. Тэгээ ууртаа царай гаргуул хариуд нь бас л ууртаа царай л гаргана. So His Holiness Dalai Lama always says, open your heart. Тэгээ далаа багш маань юу гэж хэлдэг вэ гэхээр одоо илүү зүрхээ сэтгэлээ нэ зүрхээ нэ бусдад. So here, in order to achieve success, in the second is like meditation. За хоёр дахь нь бол яг нөө бясалгал юм аа. Concentration Concentration is the source of success both in war and in peace. За тэгэхээр анхаарал төвлөрөл гэдэг маань одоо дайн ба одоо инхийн үед ч ба дайны үед ч аль алинд нь амжилт өгдөг юм аа. It is like the laser beam. If the rays of the light of laser beam are scattered, it can't cut the steel. But if the rays of the laser beam are focused, it can cut steel. За тэгэхээр одоо чинь гэрлийг бид нар яг нэг бүх гэрлийг цуглуулад нэг цэг дээр авчираад яах юм бол одоо ганг хүртэл бид нар зүсэж чаднаа. Өөрөөр хэлбэл тэр лазер болдог. Гэхдээ тэр гэрэл одоо ингэ тарцсан байгаа тохиолдолд ямар ч одоо яаж чадахгүй. Яг энтэй л адилхан гэсэн үг. You can achieve much both in the spiritual and the secular realm. You can achieve much if you do everything with full concentration, without distraction. Альва одоо гадаад хүчин зүйлүүдээс хамаарахгүйгээр ганцхан өөрийнхөө анхаарлыг хэдий сайн төвлөрүүлж чадна. Төдий чинээр ямар ч юмд амжилт гаргах боломжтой. And then third is wisdom. Гурав дахь нь бол одоо бэлэг бэлгүн. Which we already discussed actually. Энийг бид нар өмнө бас түрүү ярьсан тийм ээ. So now in order to successfully engage in the practice of morality, meditation and wisdom, you need to stop the negative emotions. За тэгэхээр энэ гурвыг бий болгохын тулд хамгийн түрүүнд яах вэ гэхээр сөрөг сэтгэл хөдлөлөө дарах хэрэгтэй. So in order to stop the negative emotions, first you should try to stop negative emotions inside with the practice of mindfulness, heedfulness and conscientiousness. Alertness, guardness. За тэгэхээр ингийн тулд яах ёстой вэ гэхээр тухайн зүйл дээр төвлөрч чадах, мэдэмсэртэй байх, санамсартай байх гэдэг эдгээр нь одоо хамгийн чухал юмнууд байна. So it is really like putting something in a pot and then putting a lid on it so that nothing goes out. So you put a lid to all the negative emotions inside. Okay? За тэгэхээр тэр одоо дотор байгаа муу сэтгэлээс одоо сөрөг сэтгэл хөдлөлөө яах вэ гэхээр юмыг ингээ дээрээс ингээ таглаж штэ таглажлаар ингээ гарахгүйтай адил ууршгүйтай энэ ус ууршгүйтай адилхан дээрээс нь таглах юм өөрөөр хэлбэл яг тэрийг энэ дотор нь маш сайн таглаж явах хэрэгтэй дарж явах хэрэгтэй.
And then, in order to make sure that you do not develop negative emotions by seeing many things, it should be like construction of a dam, okay, so that other water and other things don't come. За тэгэхээр энэ том одоо усан сангийн одоо даам бич үгтгэлээ хаалтыг бий болгож байгаатай адилхан дотор байгаа одоо эсвэл гадна талын одоо өөр юм одоо зүйлүүд орж ирэхээс өөрийнхөө энийг гадагш нь халиулахгүй тул энэ хаалтыг бий болгож байгаа. So in order to achieve success in that, you need to have consideration for yourself, in other words, shame, and also consideration for others. За тэгэхээр тэр төвлөрөл өөрөө дотоод төвлөрөл бас байх ёстой. Тэгээ гадагшаа бас байх ёстой. Гадаад төвлөрөл бас байх ёстой. Consideration for oneself means having shame, which means if you are about to do something negative, you should think, I cannot do this, I'm a monk. I cannot do this, I'm a Mongolian. You know, like that. So you use your as a reason and stop doing negative things. За тэгээ тэр түрүүний хаалт чи юу байх вэ гэхээр таны одоо ичих санаа зовх. Өөрөөр хэлбэл за би одоо монгол хүн учраас энийг бас арай хийж болмооргүй юм да. За би их хүн учраас ч гэдэг юм энийг хийж болохгүй. Чаас арайч муухай юм уу да гэдэг тэр ичих тэр чадвар тэр чи өөрөө эн чинь бас тэр хаалтан байж чаддаг юм аа. So as His Holiness says, meditation is nothing holy, nothing sacred. It is only looking within yourself. За дээрхийн гэгээд юу гэж хэлдэг вэ гэхээр тэр бясалгал гэдэг маань болохоор нэг тийм онц сонин содон юм биш. Ерөөсөө л нэг өөрийнхөө дотоод болж байгаа үйл явдлыг юу болж байгаа гэдгийг ойлгож анзаарах, гадаад юу болж байгаа гэдгийг ойлгож анзаарах гэж байна. And then I speak a little bit about the unity of method and wisdom. За одоо бэлэг бэлгүүн арга үүдүүлээ. Арга бэлгээ. За би арга бэлгийн тухай та бүхэнд бас жоохон тайлбарлаад. So it basically means harmony of head and heart. Энэ гол юм нь юу вэ гэхээр таны оюун ухаан зүрх сэтгэл хоёрын ив нэгдэл юм а гэсэн санаа. Or harmonious development of head and heart, which means development of head means you should get good knowledge through study. За тэгэхээр энэ оюун ухаан гэдэг нь юу гэхээр энийг тарих хөгжүүлэх энэ тархич өөрөө энэ бодож чаддаг аливаа ямиг ойлгож чаддаг тэр мэдлэгтэй байх тэрийг хэлээд байна. But education study itself alone is not enough. Дангац одоо оюун ухаанаа боловсруулаад авах өөр үр дүн бас хангалттай үр дүн өгөхгүй. You must have good heart. Тэгэхээр бусдыг хайрлаж чаддаг тэр сэтгэл бас маш чухал. Today many people scientists make nuclear bombs to destroy others. They have knowledge, they have head, no heart. Маш одоо мундаг эрдэмтэн судлаачд дэлхийн одоо тэргүүний шилдэг эрдэмтэд атомын бөмбөг одоо гаргаж авч чадчихээн, хийж чадчихээн. Тэд нар энэ олон хүмүүсийг устгах чадвартай юм зэр зэвсгийг бий болгож авах. Гэхэд энэ хүмүүст юу дутагтаад байна гэхээр бусдыг хайрлаж инэрх тэр сэтгэл дутагтаад байна. And also if you have some kind of compassion but have no education, no knowledge, then you cannot be successful. Бас яг эсэргээр чи нэг л их сайхан сэтгэлтэй хэрнээ хангалттай оюун ухаан байхгүй байгаа тохиолдолд бас үр дүн өгдөг. So through such practices, practice of method and wisdom, practice of conventional truth, ultimate truth, these are like two wings of the bird. When you have these, then you can achieve the final state of the Buddha, the Dharmakaya and the Rupakaya. За тэгээд арга болон бэлгээ хөгжүүлж чадаад янгуух чангуух үннийг ойлгоцсон байхад бол хүссэн газар руу нисч хүссэн газараа одоо амжилттай очих боломжтой гэж. But such high achievement is possible through study, through hard work, not in a luxurious fashion. Тэгэхээр яг тэрэнд хүрэхийн тулд яах вэ гэхээр маш их хичээл зүтгэл шаардлагатай, маш их хөдөлмөр зүгээр нэг сайхан тайван амгалан юм уу эсвэл огт юу ч хийхгүй ээжээд энэ дэр хүрдэг гэж юм байхгүй. So this image, which His Holiness is really encouraging people to keep, this image of the Buddha shows that he meditated so hard. Through that he achieved enlightenment. За тэгэхээр бурхан маш гэгэрэлд хүрэхийн тулд ямар их хичээл энэ зураг бол юу гэсэн үг вэ гэхээр
хүн ямар их хичээл зүтгэл гаргаж иж төгсгийгэрсэн бэ гэдгийг ойлгуулсан ийм зураг байгаамаа. So through hard work, you will achieve the great enlightenment, great Buddhi. Энэ хичээл зүтгэлийн үндсэн дээр та одоо гэгэрэлд хүрнэ. So for this, you need bodhicitta and wisdom, understanding reality. За тэгэхээр нөө бодит үннийг ойлгох чадвар тэр оюун ухаан болон бусдыг хайрлах чадах тэр инрэл хайртай байж иж энэ хоёр бүтнэ гэж ойлгороо. Thank you. За ингээ боллоо, баярлаа гэж. Speaking is easy, Ярих ч амархан л даа гинэ. practice is difficult. Яг хийх л хэцүү. If you are thirsty, you need to drink water, not the whole ocean. Хэрвээ их цангаад байгаа бол зүгээр л ус уучгаа. Заавал тэр далаа тэнгисийн усыг тэр чигээр нуух шаардлага байхгүй. Okay. Thank you. Thank you. Айжлаа хинтэ бурхны шиштэй орчуулах гэхээр намайг одоо мэдхгүй хүн байж бас энэ юм ярих гэж айлаа. Уучлаарай жоохон.